Йоо, Яна, яг одоо 0 ормоор байна. 0 тэнд байсандаа явах уу? Яна, 0 хүнтэй байна. Өө, бурхан минь. Алдлаа юу? Жоохон тусаач ээ. Яна. Төрснөөс хойш харин ингэж байгаамаа. Эмчид үзүүлье гээл амжихгүй маа. Өө, тийм үү? Бүсгүүчүүд ээ, ингэж болохгүй ээ. Эмэгтэйчүүдийн пребиотик тэнцвэржүүлэх гель гэж мэдэх үү? Хятадын 36 жилийн түүхтэй Wisway брендийн дунгийн пребиотик тэнцвэржүүлэгч гель нь эмэгтэй хүний өдөр тутмын ажиллагааны нэг хэсэг бөгөөд үтрээний эрүүл, тав тухтай, тэнцвэртэй орчинг бүрдүүлнэ. Манай бүтээгдэхүүн эмэгтэйчүүдийн Үтрээний булчин созорч, шээс задгайрах загварыг эмчилнэ. Бэлгийн харилцааны хүрэхтийг эмчилж, сексийн дур хүслийг нэмэгдүүлнэ. Үтрээний булчинг сэргээж чангална. Үтрээг чийгээр хангаж нөхөн сэргээнэ. Та дэлгэрэнгүй мэдээллийг 86 08 66 88 утсаар холбогдож аваарай.